Үний амьдралын хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд. Дээмч учраас эрүүл яв бол эрхэн баян хэмээн бид ярилцдаг. Сүүлийн жилүүдэд Монгол оронд гадаадын олон орны хүмүүс ирж ажиллаж амьдрах болсон. Тэдэнд хамгийн их тулгамдсан асуудал бол эрүүл мэндийн оншилгоо. Эмчилгээ хийлгэхдээ хаан хандхаа тэр бүр сайн мэддэг. Эмэсчлэд ихэвчлэн хамгийн сайн оншилгоо эмчилгээ хийдэг эмнэлгийг судалж мэдхийг хүсдэг. Ингээд манай телевиз Монголд олон жил ажиллаж амьдарч байгаа Герман улсын иргэн Шварц Холгертэй таныг уулзуулж байна. My name is Holger Schwarz. Би Монголд 99 онд ирж одоо хүртэл ажиллаж амьдарч байгаа. Монголд 1998-аас 2007 хүртэл Чаобэлсэнд дулааны цахилгаан станцыг сайжруулах ажилд оролцож байсан. 2007-оноос дархан дулааны цахилгаан станцыг сайжруулах ажилд одоо хүртэл ажиллаж байна. Нэлээд хэдэн жилийн өмнөөс нуруу маань их өвдөж эхэлсэн. Би өөрөө мэрэгчлийн гүйлтийн тамирч хүн л дээ. Тэмч учраас би нуурынхаа өвдөлтийг ончлуулах найдвартай газрыг ярьж хааж хүмүүсээс асууж эхэлсэн. Тэгэл надад гранд мед эмнэлгийг санал болгосон юм аа. Анх 6 сард гранд мед эмнэлэгт ирээд эмчлүүлэх шийдвэрээ гаргасан. Гранд медэд ирэхэд мэрэгчлийн өндөр стандартад ажилладаг болохыг хараад надад үнэхээр их таалагдсан. Тэрээр гранд мед эмнэлэгт нурууны хагалгаанд орж одоо эмчлүүлж байгаа юм аа. Гранд мед эмнэлгийн хувьд нуруу нугас, үе мөч, бусад бүх төрлийн хагалгааг маш амжилттай хийж байгаа юм. Хамгийн гол нь Монгол Солонгос эмч нарын чадвартай баг олон улсын стандартад нийцсэн эмчилгээг гүйцэтгэж эхэлсэн нь гадаад оронд хийгддэг үнэтэй хагалгааг эх орондоо гүйцэтгэх бүрэн боломж нээгдсэн юм аа. Эмэсч гранд мед эмнэлэгт Солонгос, Хятад, Орос, Казахстан, Герман зэрэг орны хүмүүс хагалгаанд амжилттай ороод байна. Гранд мед эмнэлэгт манай нуруу нугасны нэмслийн тасагт зөвхөн гадаадын иргэдээс бас тодорхой хэмжээгээр ирж эмчилүүлж хагалгаанд орж байгаа. Жишээ нь гэхэд одоо Казахстанаас ирсэн нэг хүн хагалгаанд орсон, Герман хүн хагалгаанд орсон, Хятад хүн хагалгаанд орсон гэх мэт энэ тийм олон улсаас ирж ийн л да. За энэ дотроос бас Солонгос улсаас, Оросоос, за зэргэлдэх орны Туба улсаас гэдэг ч юм уу тийм хүмүүс ирж байгаа. Шварц хагалгаанд орохынхон өмнө өөрийн шинжилгээний хариуг Герман болон барууны хэд хэдэн орнолуу явуулж Монголд эмчлүүлэх шийдвэрийг гаргажээ. Эмч нар нь зөв оншилж цаашид ч өвчнийг маань эдгэх этгээл надад төрсэн учраас энд эмчлүүлэх шийдвэрээ гаргасан. Хамгийн гол нь энд гарсан шинжилгээнийхэн хариуг би Герман улс руу явуулсан. Тэгээд яг таарсан учраас энд хагалгаанд орохоор шийдсэн юм. Мөн гранд мед эмнэлэгт хийгдэх хагалгаа Европт, Германд яг ижилхэн байсан нь их ихтгэл төрүүлсэн. Нөгөө талаар бол би Монголд амьдарч ажиллаж байгаа учраас энд ийм найдвартай эмнэлэг байхад заавал Герман явах шаардлагагүй гэж бодсон юм л даа. Би 2 дахь өдөр хагалгаанд ороод 3 дахь өдөр хөл дээрээ болсон. Одоогоор зөвөрлөж өвдөх зүйл надад юу ч мэддэхгүй байна. Нуруундаа хамгаалалт боолгоод бүс зүүжхэд л байж байна. Хагалгааны дараа эмчилгээ сувилгаа маш сайн байгаа. Хоол нь маш чанартай, сэтгэл үнэхээр хангалуун байна. Би 2013 онд Германд очиод бүрэн шинжилгээнд орж байлаа. Германд үзүүлсэн тэр эмнэлэг гранд мед эмнэлгээс оврын хувьд том болохоос үйлчилгээ чанарын хувьд яг ижилхэн байсан. Тэгэхээр би хэдийгээр спортоор хичээлдэг ч гэлээ нуруугаа яаж хамгаалах талаар сайн мэдлэггүй улмаас нуруугаа гэмтээсэн байна. Тэм учраас нуруундаа их ачааллыг өгч байжээ. Түүнээс гадна хэтиг суугаа ажил хийх нь нуруунд муу учраас байнга дасгал сургуульд хийж байх хэрэгтэй. Тэм ч учраас ирээдүйд эмч нарын зөвлөсөн дасгал сургууль тэгж хүртэл би хийж байх болно. Өдөр бүр гэр бүлийнхэнтэйгээ холбоотой байдаг. Энд эмчилгээ амжилттай болсныг дуулаад гэр бүлийнхэн маань тайвширсан. Би ч бас эрүүл болсон тухайгаа байнга ярьж байгаа. Гэр бүлийнхэн маань ч бас хариу өгсөн. Шварц одоо 3 сарын дараа ажлаа хэвийн хийж болно. Гэхдээ тэр хамгийн гол нь хамаа сайн барих хэрэгтэй. Харин 6 сарын дараа түүний нуруу бүрэн эдгэрнэ. Эрүүл яв бол энэ ертөнцийн жаргал хэмээх сайхан эрүүлийг үзэгчдийнхээ өмнөөс дэвшүүлнэ.